Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын их хурлын нэр бүхий гишүүд зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай өргөн барьсан. За одоо үйлчлж байгаа зөрчлийн тухай хууль нь үндсэн хуулиар баталгаажсан хүний эрх, эрхчлөлөө, хувийн эмчийг эрх зүйн хэмжээгээр хамгаалах бодлогыг шинэ түвшинд гарган тавьж хэрэгжүүлж байгаа боловч дараах одоо асуудлууд урган гарсаар байгаа учраас хуулийн төслийг санаачилсан болно. Нийгэмд хор баявал бага тэр даруй залруулах боломжтой зөрчилд сануулхаар ашиглахгүйгээр шууд торох шийдвэрлэлийг урдл болгосон. Торох шийдвэрлэлийг үр дүндээ хэрэгжүүлэх арга механизм тусгадаагүй. Зарим тодорхой төрлийн зөрчлүүдэд оногдуулах торгуулийн хэмжээг бодит байдалд нийцээгүй нийгмийн хор аюулт уялдуулахгүй хит өндөр эсвэл хит бага хэмжээгээр тогтоосон. За зарим зөрчлийг тусгаагүй орхитуулсан тухайн үйлдлийг гэмт хэрэг зөрчлийн аль нь болохыг шийдвэрлэх боломжгүй асуудлыг бий болгож хууль ёсны зарчмыг гажуудуулсан. Иймд иргэдэд очиж буй эдийн засгийн дарамтыг багасгах, хариуцлага ухамсарлах боломжийг олгох, заавал хэрэгжих шударга үйлчлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Энэхүү хуулийн төсөл нийт 4 зүйлтэй. За шинээр нэмсэн 17 заалт, өөрчлөлт нь найруулсан 11 заалт, за мөн хүчингүй болгосон нэг зүйлтэйгээр дараах байдлаар боловсруулсан. Үүнд нэг аливаа хуулийн зорилго нь зөрчил маргааныг багасгаж нийгмийн харилцааг хэвийн амгалан байлгахыг зорддог тул нийгмийн гишүүд өөрсдөө гаргасан алдаагаа залруулах болцоо олох нь чухал байдаг. Иймээс шууд шийдвэр хүлээлгэхээс илүү ийм болцоо олохыг иш үндэс болгож сануулгах шийдвэрлэлийг үндсэн төрөл болгон оруулж байна. Хуулийн төслийн 1-р зүйлийн 17-д сануулж болох зөрчлийн хэрэгүүдийг тусгасан болно. Зөрчлийн тухай хууль хэрэгжих хугацаанд тухайн жилд бүрдэгдсэн нийт зөрчлийн 90-с дээш хувийг цагдаагийн байгууллага харьяалан шалгаж шийдвэрлж ирсэн бөгөөд үүнээс нийт зөрчлийн 92.4% нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчих, за 3.3% нь олон нийтийн газарт зүй бусаар бие авч явах, 0.3% нь худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ үйл ажиллагааны журам зөрчих, 0.4% нь гэр бүлийн хүчирхийлтэд дэмжих тухай хууль зөрчих, 3.6% нь бус төрлийн зөрчил эзэлж байна. Сануулгах шийдвэрлэлийг оногдуулснаар нийгэмд нэгдсэн журмаар бүрдэх боломж байгаа бөгөөд нийт зөрчлийн 90-с дээш хувийг шалган шийдвэрлэдэг цагдаагийн байгууллага, за тэр дундаа тээврийн цагдаагийн албанд энэхүү шийдвэрлэл оногдуулах боломж өгөхгүй бүрдэхлийн систем бүрдсэн байна. Сануулгах шийдвэрлэлийг зөрчил бүрд оноох боломжгүй бөгөөд нийтийн эрх шигийг хамгаалах үүднээс зөрчлийн тухай хуулийн зарим хэсэгт заасан зөрчлийг зохицуулалтад хамруулахгүйгээр байхад тусгаа. Тухайлбал гэр бүлийн хүчирхийлэлтэд дэмжих тухай хууль зөрчих, мөрийдөө тоглох, галт зэвсгийн тухай хууль зөрчих гэх мэт сануулгах шийдвэрлэл ноогдуулсан зөрчлүүдэд жишээлх юм бол замын хөдөлгөөний дүрмт заасан баримт бичиггүй тээврийн хийгсэл жолоодсон, за улсын бүрдэлийн дугаар нь арилсан бүдгэрч үзэгдэх байдал нь муудсан, муудсан үед тээврийн хийгсэл жолоодсон, хамгаалах бус зүүгээгүй, за мөн одоо хөдөө орон нутгийн төвшөнд хамгаалах малгай өмсөөгүй гих мэт түгээмэл зөрчлүүдийг оруулсан болно. Үйлчлж байгаа хуулийн 3-1-р зүйлийн 4-р хэсэгт нэг үйлдэл нь энэ хуулийн тусгай ангийн 2 эсвэл түүнээс дээш зөрчлийн шинжтэй бол аль хүнд шийтгэл ноогдуулахаар заасан зөрчилд шийтгэл ноогдуулна гэсэн боловч мөн хуулийн 1-3-р зүйлийн 2-р хэсэгт зөрчил тусвард шийтгэл оногдуулна гэж заасантай зөрчилдөж нэг үйлдлийн төлөө давхар шийтгэл оногдуулах боломж байгаа учраас зөрчлийн тухай хуулийн 1-3-р зүйлийн 2-р хэсгийг хасах саналыг оруулж байна. Мөн зөрчлийн тухай хуульд заасан зөрчлүүдэд оногдуулах зарим шийтгэлийн төрөл хэд хүнд өөрөөр хэлбэл торох шийтгэлдээр давхар эрх хасах шийтгэлийг нэмэлтээр оногдуулж байгаа нь очид тутал тул эрх хасах нэмэгдэл шийтгэлийг үндсэн шийтгэл болгон өөрчилж зөрчлийн шинж учруулсан хохирол хувийн чанарыг харгалзан үндсэн 3 төрлийн шийтгэлийн аль тогтохыг оноож байх сандыг оруллаа. Жишээ нь хуулийн төслийн 2-р зүйлийн 8 буюу 14-ийн 7-р зүйн 3-1-т согтууруулах хундаа хэрэгжилсэн үедээ тээврийн хийгсэл жолоодсон бол тээврийн хийгсэл жолоодох эрхийг 1 жилийн хугацаагаар хасах гэх мэт зарим тодорхой зөрчлийн хэрэгүүлүүд оногдуулах торгуулийн хэмжээг бодит байдалд нийцэхгүй хор аюултай уялдуулахгүй хит өндөр эсвэл хит бага хэмжээгээ тогтоосон байгааг өөрчлөлт найруллаа. Жишээ нь хуулийн төслийн 2-р зүйлийн 10 буюу 14-ийн 7-р зүйлийн 18
Зам тээврийн ослт холбогдсон жолооч ослын газрыг орхин зугатаасан эрүүгийн хариуцлага хүлээхгүй бол хүнийг 501-д тэмцэх хэмжээний төргөөр торгоно гэж өөрчлөлт найруулсан болно. Одоо үйлчлэж буй хувьд 101-д тэмцэх хэмжээний төргөөр торох шийдэл ногдуулж байгаа. Сүүлийн үед зогсоод байгаа машиныг мөргөн зугатах хэрэг илбэг болсон бөгөөд хэрэг үйлцсэн этгээдийг олох нь ховор энэ бөгөөд эд хүний эд хөрөнгөд ихээр хохирулж үлддэг болсон байна. Мөн хуулийн 2-р зүйлийн 11-ийн буюу 17-ийн 1-р зүйл тусгсан сонгуулийн хуулийг зөрчих зөрчлийн хувьд санкц хэд хүнд байсныг 2 дахин хөнгөрүүлэхэд тусгсан болно. Оногдуулсан торгуулийн хугацаанд төрөх зөрчил гаргачийн үүрэг гэдгийг хэшин тус болгож учруулсан хохирлоо өөрөө арилгасан торгуулийн хугацаанаас өмнө төлсөн зэргийг үндэслэн шийтгэлийг хөнгөрүүл болох харин давтан зөрчил гаргасан торгуулийн хугацаанд нь төлөөгүй хугацаа хэтрүүлсэн бол шийдвэр оногдуулсан ирэх үеийн албан тушаалтны шийдвэрийг торгуулийг нэмэх альва хөнгөлөлт идэвхжүүлэхгүй байхаар мөн тусгсан болно. Нийгэмд үүсч буй хуулиар зохицуулагдаагүй шин төрлийн харилцаануудыг зохицуулах зайлшгүй шаардлага байгаа тул дараах зөрчлийн төрлүүдийг хуульд шинээр нэмлээ. Үүнд үйлдвэрлэл, уул уурхайн чиглэлээр ус ашиглан үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж усны хэрэглээгээ тоолууржуулаагүй. Явган хүний зорчихсан гаргаагүй барилгын гадна талбайн зорчих хэсгийг өвдийн нөхцөлд халтарч гоох материалаар хийсэн. Явган хүн зорчих тэмжиглэгээтэй газраар зорчигчдыг өнгөрүүлэлгүй хөдөлгөөнөө үргэлжлүүлэх гихмит зөрчлийн тухай хууль гихмит одоо зүйлүүдийг нэмж тусгсан болно. Зөрчлийн тухай хуулийн талаар олон нийтэд шүүмжлэлтэй хандаад байгаа дээрх асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор хуулийн төслийг өргөн барьсан болно. Төслийг хилцсэн хилцсэн хэсгийг дэмжиж өгөх хүсэе. Анхаарал тавьсанд баярлалаа. За төслийн талаарх хууль зүйн байнгын оруулалтын санал түгэлтийг улсын хурлын гишүүн Бямбас Рүнгийн Инх Амгалан танилцуулна.